Аа өглөөний минь цаа би өнөөдөр энэ point-о яаж юу доллар болгох вэ? Тэгээ тэрүүгээр яаж эрфрал авах вэ? Эрфралаа яаж сунгах вэ гэсэн заавар оруулъя. За, надад одоо энэ 210 ширхэг points байна. Би эхлээд энийг 1 доллар болгох чинь. За, энэ хартаа 201 доллар болгох чинь. За, одоо доллар болгон гот энд надад одоо ингээд 1 доллар үлдсэн ба 1 доллар 02. За, хэрвээ энэ рүү би мөнгө оруулъя гэвэл хамгийн доотлон хэд байлаа? $0.50. За, яг 50 цент оруулчих. Тэнд надад нэг хоёрын хооронд 2 цент үлдсэн. Тэрүүгээр нь дараа нь эрфралаа сонгочих болно. За, ингээд 50 цент. За, одоо ингээд би 1 доллар 52-т болцсон, тийм үү? За, одоо 1 доллар 52-оос надад одоо 30 эрфрал аа. За, энэ дэр эрент эрфрал. Тэр дэрэкт эрфрал гэхээр шууд худалдаж авдаг. Надад шууд 22 байгаа. Тэгээд шууд нарай жоохон үнэтэй ээ. Тэгтээ яах вэ? Шууд худалдаж авах юм бол арай илүү мөнгө орж ирнэ л дээ. Тэгтээ шууд нь болохоор нэлээд үнэтэй. За, ингээд. За, дэрэнт нь. За, ингээд авчлаа. За, одоо энд нөгөөний эрент эрфралс гэж. Одоо миний энд нөгөө автсан эрфралнууд аа. За, энд нэг юм сайн ажиглаараа. Энд дээр автофейгийн дисабл гэж тавьсан маа. Хэрэв энэ enable гэх юм бол нөгөө эрентүүд чинь төлбөр нь автоматар орчдөг. Би бол та зэрэг өөрөө ингэж харж ийж эрентээ сунгадаг учраас disable тавьсан маа. За, яаж юугаа сунгах вэ? Одоо жишээлбэл энэ дээр ингэж байна. Байж байгаа наа. Би ч сая эрент эрфралс. Аха, 40 болцсон тийм ээ. Одоо ингэж хардаа 7 хоногийн дараа л авах хэрэгтэй болно гэсэн үг. За, одоо энд эрент эрфрас гэдэг дээр дараад одоо би нэг юм хэлчихвэн. Яаж сунгах вэ гэсэн юм? Эрент эрфрас дээр дараад. За, энэ дээр дарангууд энэ нөгөө заа чи энийг арилгаа тий. Энэ хардаа нөгөө сайн дарж байгаа юм. Одоо жишээлбэл миний энэ ихний 1 2 3 гэдэг ингээд энэ хідэн 15 өдрийн дараа энэ эрентний хугацаа маань дуусна гэсэн. А, дараагийнх нь бол 20 тонгийн дараа, тэгээ 30 тонгийн дараа. Тэгээд нөгөө хүмүүс энийг 45 хоногийн дараа гэд би бол одоо энийг сунгацсан байгаа гэсэн үг. Хүмүүс нэг ийм алдаагаа гаргадаг. Нэг мөс нь 100 авчдаг ч юм уу, тийм ээ. Нэг мөс нь 200 авчдаг юм. Тэгэхэр чинь эн чинь яг сар болоод ерөөсөө нөгөө 100 200 чинь нэг л өдөр бүгдэрэг дуусчдаг. Тийм болохоор би ягаад ингэж 7 хоног 7 хоногоор аваад байгааг үл мэдээж хэрэг 7 хоногт би 10-ыг авсан, эсвэл 7 хоногт 20-ыг авсан болвол ээлжилж дуусна гэсэн үг. Тэгэхээр чи нэг мөсөнг бүр одоо жишээлбэл хүмүүс 100-г шууд аваад нөгөө 100 чинь нэг сарын дотор сарын дараа гэхэд нэг өдөр бүгдөө дуусна гэсэн үг. Тэгэхээр чи тэр 100 юм чинь сунгана гэдэг чи айгүй хүнд тэр хооронд ерөөсөө мөнгө хоригдлагддггүй. За, тэгэхээр яаж сунгах вэ гэвэл одоо жишээлбэл 14 хамгийн хурдан дуусгачаа энэ хэдийгэ харж байгаа. Хамгийн сайн дарж байгаа кликс гэж байна. Хамгийн сайн дарж байгаанууд энэ харна гэсэн. За, одоо жишээл энэ хүн аяг сайн дарж байна гэсэн 65 тийм ээ. Миний энэ юу ажиллаж байгаа хүн бол 65 гэдэг ингээд сайн дарж байгаа гэсэн. Энэ сайн дарж байгаа хүний ингээд зөв тэмдэг тавьж хагаад тэгээд доошоогоо энэ дээрээс 30 өдөр сунгаж байна энэ хүний.
90 өдрөөр сонгогч болно, 365 хоногоор сонгогч болно. Тэгэхээр чи нөгөө их цаашаа олон хоногоор сонгох тусам үнэ нь бол хямдхан. Одоо чи 20% хямдралтай сонгоно. 365-аар сонгох юм бол 40% хямдралтай сонгоно гэсэн үг. За энэ дээр болохоор огт ажиллахгүй байгаа хүмүүсээ сольчих болдгийг. За би одоо жишээлбэл 30 гээд үзье. Тэгэхээр миний нөгөө юун дээр мөнгө хүрэхгүй байгаа. Балансын дээр бис реферал авсан учраас тэгээд энэ дээрээ дарж байгаа л нэг нэг хэдэн цент вэ нүү тэгээд сольчих болно. Та тавыг ингээд жишээлбэл одоо ингэж тавьж байгаа л за 65 та өшөө хід вэ нүү хамгийн сайн дарж байгаа 59 ч гэдэг юм уу. Ингээд нэг тавыг эхлээд тавыг юу ачдгийг сонгочдгийг. Тэгээд дараа нь нэг хэдэн хоногийн дараа дахиад тавыг сонгох. Ингээд ерөөсөө нөгөө ерөөсөө мөнхийн л их фралтай байна гэсэн. Тэгвэл тийм алдаа гаргадаг шүү. Нэг ерөөсөө ингээд аваач бөөнөр нь аваад бөөнөр нь сарын дотор нөгөөдөл айгүй хурдан дуусч дараа нөгөө 100-аа сунгаж амжихгүйгээр ерөөсөө нөгөө дансанд чи мөнгө хөрмөлөхгүй гэсэн. За одоо ингээд би шууд реферал авсны 22 а зарим миний доор ирсэн хүмүүст маш их баярлаж байгаа. Директ гэдэг чинь миний доор ирсэн хүмүүс юм уу? Би нэг 2-3 удаа авсан санагдчихээн. А тэгээд эрентэлсэн нь болохоор 40. За одоо ингээд одоо ер нь би миний бодол бол нэг 50 хүргэх санаа байна. Тэгээд 50 рефералтай 7 хоногийн дараа би дахиад 10-ыг авна. Тэгээд нөгөө хэдийгэ жижигэн жижигэн сунгаад л яваад байдаг. Тэгээд 2 доллар болохоор нь татал нөгөө 2 доллараас илүүгээр нь рефералаа сунгаал ингээд яваад байна гэсэн. За энийг ингэж ашигладаг юм аа. Сайн энэ point-ийг. Тэгэхээр энийг одоо мэдэж авсан бол. Тэгээд нөгөө би төрүүнийхээ энэ төрүүний видеод нэр хэлсэн шүү дээ. Point-ийг яаж ашиглах вэ гэдэг дээр тэрэн дээр за яаж би чинь 52 50-ыг оруулаа гэж. За яах вэ? Ер нь бол нэг 200 олгоос сунгаал. 200 олгоор солиол. Тэгээл 50 цент нэмээл ингээд саяах шиг яг миний саяхаар ингээд ирент аваад тэгээл рефералаа харж байгаа л нэг 3-4 хоногийн дараа реферал чинь дуусах болонгуут нь нөгөө таблицаа арах нь шүү дээ тийм ээ. Энийг ингээд сайн харж байгаа л баруун дээр дарчих гэх юм даа. Энэ таблицаа харж байгаа л тэгээл одоо хамгийн сайн дарсан нь аль вэ нүг гэл ингээд хараад явах нь шүү дээ. Тэгжээл одоо энэ миний их бол нэг би энэний 10-ын сунгацсан одоо нэг 12 үлдсэн ба энэ 12-оос харжгаад тэгээд юу яа. Тэгээ би бол нэг миний бодол бол нэг 50 рефералтай цаашаа ажиллах сонирхолтой байна. Энэ бол би ерөөс энэ сайтад ямар ч мөнгө 2 доллар л оруулсан шүү дээ. Тийм ээ 2 доллар нөгөө PTC share-эсээ оруулаад анхныхаа баталдаг бол би хийцсэн шүү дээ. Тийм үстэй. Тэгэхээр одоо надад бол ямар ч юу байхгүй. Алдагдал бол байхгүй гэсэн үг шүү дээ. Би 2 доллар оруулсан 2 доллар бол гаргаад авцсан. Одоо энээс хойш миний ашиг гарч байгаа. Ягд би ийм бага мөнгөөр яжаагүй л ягд бол дөнгөж эхэлж байгаа хүмүүс миний гүрэвт маш их байгаа учраас тэднэрт маар 20 20 доллар 30 доллар оруулах боломжгүй. Тийм болохоор би ингээд албаар энэ сайт дээр ийм жижигэн доллараар юу яагаад байгаа шүү. Тайлбарлаад яваа даа. Тийм болохоор энэний нэг сайн ажиглаараа юу ойлгохоор ягд гэвэл 2 доллар оруулаад 3 доллар 66-ыг би буцаа татаад авцсан гэсэн. Тэгэхээр чинь за 3.66-аас 1.66 ч одоо миний цэвэр орлого явж байгаа шүү дээ. Тийм биз дээ. Одоо тэгэхээрээ би одоо нэг 50 рефералтай олчих юм бол тэгэл ингээл цаашгаа бол цэврээр би татаад яваад байна гэсэн. За ингээд ийм PTC сайтнуудыг одоо ингээд ашиглаад сурсан бол анх эхлээд орж яхад мэдээж ирэх хүмүүст өөрийн гэсэн мөнгө байдаггүй. А өөрийнхөө мөнгнөөс бас оруулахад чинь хэцүү. Тийм болохоор ингээд нэг удаа л нэг сайтыг ингээд эргүүлчих юм бол тэгээд дараагийн сайтнууд нь дагаад эргээд яваад байдаг. Өөрөлдөх юм бол төрөчийн мөнгнөөс жоох оруулаад. Гэхдээ дандаа ашиг авч байгаагаараа ашиг авч яана гэдэг чинь одоо би нэг хэсэг ячил дандаа реферал аваад явд нэг өдөр энэ сайт мань хаачих магадгүй шүү дээ. Тийм болохоор одоо би нэг эндээс ядаж нэг 50 центиг оруулж яагаад 2 доллараа татчаад тэгээд дараачихаа авна гэсэн. Тэгэхээр дундуур нь жоохон ашиг аваар. За ингээд энэ сайтны рефералыг сунгах талаар авах талаар тайлбарлаад өгчлөө. Одоо ингээд ер нь баг PTC сайтыг ойлгосон баха гэж бодож байна. Миний сайтыг нэг үрчлээ үзээрээ тэгэхгүй бол зарим жижигхэн нөгөө сануулгах юмнуудыг хүмүүс ойлгоогүй явчихдгиймээ л гээш. За баярлалаа. За намайг дагаарай.